Hello guys. Юу бацхан? Тэгэд татна байна. Тэгэ энэ удаагийн дугаар хэдүүлээ юу ахвал нь. God Tomb хэдүүлээ явж тулгана. 350 мас үргэн. Тэгэд ерөөхдөө бол damage-ийн төлөө шалгана. Одоо бүр амар хогийн санагдаад байгаа. Damage таймер сул санагдаад байгаа. За босс удаа төвч эхлэе. Эхний босс. Я бол тийш үгүй айс. 353 мас толлоо. За яаж сэтэл яв. Клуд нь үгүй хаалт хийхгүй шуу шууд хийгээд үгүй зэ. Эхлээд нэгтээ дэмэжүүд нь хараа. Май хаб. За контролд ч оч барьд юм ээ. Тэгээ 2800 дэмэж. 2385. Өнөөдөр хоёр дахь скил нь ямар муу дэмэж. За сүүлийн скил. Хашин зүлэхтэй юм байна. За одоо удаан хийж үзье. Оо, нэг тэнхэрийн гараад шүү дээ. Чи 2800 тий. 2900 болж байна. За одоо энийг хаалт хийж үзье. Оо, ингэж барьд юм байна. Бүү. Тэ өөрөө тавьчих тийм байна. Хүчин тулхаараа. Йоо. За окей, за сүүлийн скил хийдүүл хийж үзье. Гурт нэг 200 дэмэж. Йоо. Хэд л 2 дахь скиллийнхаа юуг нь хийж үзье да. Дэмж нь хэд боллоо? 3500. Давгүй шүү. Гэтэ 3 дахь скиллийг би хоолт хийхгүй болохгүй юм шиг байна. Маар л ячихад үнэн эвгүй нэр төм байна. Хоёр өндөр хийж болт юм болов уу? Хоёр өндөр хийж болт юм байна. За, үгүй яаж комбод ч болохоор юм. Буддаатай мэдэж болохгүй л те. Будлаа. За, би нөөөр жимс юм ус итгэхэр гэж комбо юм ба бодноо. За, үгүй. Ингээч янгуут нь нөө юм хамаар тэгээ сэлэн бэлэн хэрэгэлт юм уу яадээ. Дүг. Яг энэ хэсгийг болхийлэн жоохон чаарлахгүйгээр зүгээр нэг удаа хийвэл бас болох юм. Хоп. Чаарлахгүй нэг хийх юм бол зүгээр агаар дэрэн болоод байна. Эхлээд нэг юу дарах гэж үзв хөө фрут. Нэг цаг болж хараатах. Яа сэнл юм бэ? Зов зовж авчаад. Оо, light fruit амчлаа. Light fruit. Зөө. Нэг иймэрхүү юм байна. God human. Тэнийх амар лаг бол санагдсангүй. Хоёр дахь ялангуяа хоёр дахь skill нь таарчихсан. Яг 3 нь олж юм. Си өлтөнд чаарслах гэж тэнэг юм. Чаарслахгүй бол яг үгүй. Наны хэлгаа авахгүй маань очиж шууд цохил юм байна. Энд ч бас ялгаагүй. Ой, ондгоо гээ. За. За нэг юм их хөөлээ. 350 мас үрлээ. Энийг тайлъя та. Окей.
Nice. А тэгээ та бүхэн дараагийнхаа бичлэгт би нөгөө нэг fruit ийдсэн бичлэг хийх гэдэг байна. Master-ийн тулгаад. Yes. Тэгээ та бүхэн над санал болгосон fruit ах юм бол хэлээрэй. Тэгээ тэрий чийдэд бичлэг хийх болон дараагийн дугаарт. За зүгээр. Bye guys. Bye.